104 production үзүүлж байна. Монгол улсын соёлын дэргүүний ажилтан дуучин бат сайхны буян жаргал хайраа дуу болгон үргэ 2 дахь бие даасан тоглолтондоо та бүхнийг үрж байна. 2013 оны 3 дугаар сарын 5-нд 19 цагаас Монгол бүхийн өргөөнд ганцхан удаа хайр сэтгэл хүндлэл бишрэлээ дуу болгон үргэ. Тасалбарыг Монгол бүхийн өргөөний касаар түгээж байна. 91950 үнгүй хүргэж өгнө. Миний зүрх сэтгэлээс гарч байгаа тэр л хайраа дуу болгон та бүхэндээ өргөе.